Манай хэрний өмнөх 3000 жилийн өмнө хамгийн анхны шарааг өгсөн. Манай хэрний өмнөх 1792 он шарааргийн хөвжл хэвлэгчдийн сэтгэл таашаалд нэгсэн амтыг олов. 1899 он шарааг байжуулах хамгийн төгс амтыг олж бүх нийтийн хэрэглээ болов. 1927 он Монгол улс хамгийн анхны үндэсний брэнд шарааргийг үндэсний хүртэл болгов. Эрин зууныг дамжиж ирсэн төвхт брэнд. Үндсэн таашаалыг танд мэдрүүлнэ. Оргөө.